Зүг guys, өнөөдөр бол day 131. Тэгээ одоо бол цаг 9:31 болж байна. Тэгээ одоо би офис руу гарч өнөөдрийнхөө application ийг хийх чинь. Өнөөдөр бол Бадралд халуурсан байгаа. Тэгээд Бадрал төвөө цуг өнөөдөр ганцаараа ер нь хийх юм байна. Тэгээд одоо гараад офис ороод хийцгээе guys. Let's go. Офис явж замд одоо Доко нар мөхтэй таарсан байна. It's good. Юу нандаа? Hi vlog. Өнөөдөр day 131. Damn. Хоёр юу чинь? Хоёр сая Хүмүүс цуглуулчаад. За. Энэ дээрээ сууж лаа. Ийм дээрээ сууж лаа энэ дээр. Хэл офис руу. Мадосог офис руу юм байна уу? Одоо юм уу шууд уу? Тэгээ одоо шууд. За чи хараадах юм байна. 10 болж юм. За нэг зүг юм чи яг хуу зүгэлж олон шүү дээ. Хальт тийг оруулаа. Хальт зүглээ. Доко яах юм? Мань ингэсгэж харина гэхдээ. Яг хальт орууллаа. За, Чи офис юу гэж чинь? Манай чи офис орсон хятадынхаа юм бүгд юм гэсэн бодолтой. За тэгвэл явал. Яг уу. За яв. За. Эхэлсэн. Яа. За одоо Эди яах гэж байгаа лээ? Хэдүүлээ одоо офис ороод тэгээд хятадынхаа юмыг бөглөнө. Эди одоо хятад руу явуулсан. Одоо нэг accept байгаа тийм ямар ч гэсэн. Нэг Европоос. Тийм нэг accept байгаа. Одоо хятад руу андаа чи хэд сургууль явуулж. Нэг 3 4 лөө явуулж байгаа. Манай уг нь MacBook аваа явж исэн болов уу нөрөө дизайнер хэвэл. А тийм. Чи манай дизайн харсан Харсан, гоё шүү. шүү. Гоё support хийж байна. Баярлалаа. Хийсэн юм бас. Тийм Дөкөгийн IG-г дагаарай. Dope Designs. Тийм Дөк Designs гэдэг байгаа. За одоо яг орох гэж байна. Let's move. Энэ бол миний одоо хоёр дахь удаагийн офис оролт. Эдит хамт. Өмнө хоёр бүр D 20 дээр. Харин тийм бүр дээр бүр дээр одоо тий. тэгсэн чинь D 131. Дашгүй хийсэн. Time moves fast, bro. Манай чи bootcamp хийгээдсэн шүү дээ. На. Тэгээд Мишокуда бөөнөр авчираа тэгээд Мишокудаас аваагүй. Мишоко. Иймэрхүү л байна да. Би та одоо юугаар орлоо? Одоо ороод маа Doc Designs гэдэг Докогийн дизайнууд юм. Энэ аккаунтаа хальт харуулъя гэж бодож байна. Сүүлд тавьсан пост л энэ байна. Иймэрхүү юм хийдэг юм байгаа. Тэгээд ер нь бол би мэргэжил гээд байгаа шүү дээ. Ер нь график дизайнаараа major хийх гэж байгаа. Тэгээд иймэрхүү юмуд юм байна. Тэгээд дагаа support хийгээрэй guys. Өөрийгөө нэг амар рекламдмааргүй байна гэхдээ тэгээд support хийгээрэй. Хм? Манай би хэдээс юм байхгүй л дээ. Би ч бол удахгүй тэгэл харъя да. Одоо арга гарал. Яг орж үзье л гэж бодсон. Эди өнөөдөр гүйгээгүй юм уу? Гүйсчээд ирж. Мэн зүгээр гэр зуураа workout хийж бол гарч ирж шүү дээ. Эди өсөл нэлээ гоё болсон. Ямар slick back гэвэл яг зохиж байна. Хайртай slick back. Мэн дахиад жоо ургуулж чинь patch paint шиг болмаа. Тэгээд Арагшаа mullet тэй болох гэж байгаа. И шууд ингэж Тий. Одоо ч нэг ингээд юу сархицсан байгаа шүү дээ. 70 Тий. 30 тай. Тэрийг одоо өөрчлөөд тэгээд ингээд. Бараг минийхээс жоохон богинохон болохоор. Тийм. Чи өсөл жоо уртаа. Яг өмнө slick back хийхэд бол хэрэгжтэл харагдчих шүү Тэг уг нь бол Эди юу н одоо өнөөдөр энд хонох чинь үү яах чинь? дээ. Мэн чи хонно. Лок юм. Лок юм. Нэр нь Speed Монгол ирсэн гэдэг л шүү дээ. Өнөөдөр хэзээ ирж Тэгээ мэдэхгүй ирсэн гэдэг л шүү дээ. Маргааш хүүхдүүд stream snipe гэсэн шүү дээ. Манайс бодсоо нэг stream snipe юм уу гэж. Харин нэг олчих. Эди ер нь бол манай Эди болж байгаа collab хий гэсэн бодол бол уг нь бол байсан. Байсан. Манай уг нь имэйл дээр бичээд Тий. яасан чинь Хоёулаа олсон тий имэйл нь. имэйл нь respond хийгээгүй тэгээд. Угаасаа тийх хоо зөндөө их мэйл авч байгаа. Тийм. Тэгээд өөр спонсортой болсон юм шиг гэж. Тэгээд миний ер нь бол за зөв л ойлгосон шүү А өөр монгол хүнтэй хамт бичлэг хийнэ гэсэн үг үү? дээ. Манай бол тэгж ойлгосон. Одоо юу хийжтэй уулзах хаа Монголын нэг celebrity Тэр тийм. Тэр хэвтэй уулзах. гэж бодож байна. Уг нь Хэнтэй уулзах бол гэдгээс айгүй сонин байна л да. Тийм. Яа манай Эдитэй уулзахгүй бас. Яг хэнтэй уулзах вэ? Хин минтэй л бараг уулзах юм шүү. Бараг шууд нөгөө нэг ангууж мангууч. Магадгүй шүү. DeMarcus Cousins. Тийм. Тэр бараг rock юм. Ер нь бол ангууч хамгийн possible. Эсвэл зүгээр сэргээрээ юмнуудаа уулзах байж магадгүй. Шууд өөрөөрөө тий. Зүгээр л яг Монголын юмнууд явж байна. Тийм. Өдөө бол ихтэй хэцүү байх шүү. Манай нэг юм хэлэх үү? Ман жилийн өмнө speed рүү бичээд I'll be your guide гэж хэлсэн шүү дээ. Монголд ирвэл үү? Тийм. Бүр жилийн өмнө. Аа. Ингэж байхгүй юу? 5 сарын 26-нд өнгөрсөн жилийн. Тэгээд high speed come visit Mongolia, I'll be your guide. I love your content. Энэ тэгээд сүүлд хоёулаагийн бичсэн нөгөө. Тийм 3 сарын 19-нд бичсэн. Зарим наны тиймэрдүү л байна да. Тэгээд одоо суугаад юмуд хийцгээе. Чи хэзээ явах чинь Одоо нэг жоон сууж байгаа юм да. Энэ хоёр маань ингэсэж байгаа тарина гэсэн байгаа. Юу авсан юм Наа чи би зүгээр татмаар авсан юм аа. Аа. Тэгж байгаа бүр нөгөө юу тэн яриад admissions officer-тэй нь ярьж байгаад болгосон шүү дээ. Яа. Манайс өөрөө ингээд балаараа тэгэхдээ сургууль явуул за сургууль мургуул яриад. Дэмий байд юм аа. Дэмий байд юм. Жоо ил амлцсан. Ил амлцсан. Бичээд байж байгаа шүү зүгээр. За. Наа энийг надад битгэхгүй юм. За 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 юу? Мээс накад гараад өг. За. Мэ доод. За. За эд bye. За bye. Манай хайрлаа. Одоо локин нэг суугаад юм байла. За. За bye. За bye.